За нэг хэдэн гурван зүйлийг тодруулчихъя гэж бодоод байна л да. За яг хөө зээл авахгүй байж болно. Тэрийг бол хүмүүс ойлгож болох байх. Тэгвэл зээл авахгүйгээр энэ төслийг явуулах гурван хуулийг сая хэлж байна л да. За нэгдүгээрт нь бол компани өөрийнх нь мөнгө оруулахлаар гэж байна тийм ээ. Мөнгө оруулахлаар. За ингээд зэсийн үн өссөн байгаа энэ үед бол мөнгө оруулах сайн байна. Энэ бол ойлгомжтой. За бид нар бол уган тэр өснө нэмэгдэх хариалитий гэдгийг уган авах зохицуултын нөгөө хийвэл зүгээр юм байна. Хийвэл зүгээр. Яг дингэжэж уган төгс болох юм. Нөгөө портунагийн 68% гээд аваачаад 68 дахь их авраг төрлөө гэж 68 болгоцсон болохоос биш. Уган санаа нь өснө нэмэгдэх хариалитий гэж уган зөв байхгүй. Тийм ээ Эрдэнэ чиг одоо яг тэр хэлбэрээр. А тэгэхээр одоо бид нар тэр нь өснө нэмэгдэх хариалитий байхгүй. За үний өсөлт байвал та нар борлуулалт нэмэгдэнэ тэр борлуулалтын орлогоосоо та нар энэ санхүүжилтэд хийгээд яваарай гэвэл зад гэдэг нэг хувилбар байна. Байж болох хувилбар бас. А гэтэл үн унуул яах вэ? Одоо бид нар чинь Чалкогийн бас нэг гашуун туршлага байгаа шүү дээ. Үн унсан дэх хөлт яах вэ? Зэсийн үн одоо 4000 6000 болвол яах вэ? За хоёрдугаар асуудал бол урчлагаа нэг офтекинг гэрээ гэж яриад байдаг. Бүтээгдэхүүний урчлагаа гэж яриад байгаа. За бүтээгдэхүүний урчлагаа бол бас их үнэтэй шийдвэр шүү дээ. Маш их үнэтэй шийдвэр шүү дээ. Чалкоч чинь бид нар 350 сая долларын өрөнд ороод энэ бол их тийм бүтэхгүй гэрээ юм байна гэдгийг бид нар бас гашуун туршлага бас байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр яг бүтээгдэхүүний урчил зарах нь ашигтай байх уу? Эсвэл санхүүжилтийн өөр хямд механизмаар одоо санхүүжүүлж явах нь ашигтай байх уу гэдэг энэ хувилбаруудыг хийх ийм бололцоо байна уу гэж. За гуравдугаарт бол хувьцаа нэмж гаргаж болно гэж байна. Хувьцаа нэмж гаргаж болно болно. А тэгээ хувьцаа нэмж гаргахаар одоо нэг хоёр талаасаа нэг хувьцаа эзэмшигчтэй хувьцаа багсдаг нэг дилюшн гэж ярьдаг нэг ийм санхүүжилт бунасаад байдаг шүү дээ энэ чинь дэлхийн альч бирж дээр байдаг нэг ийм юмуд байдаг хгүй. Тэгэхээр энэ зохицуултуудыг одоо яг бүтэн бид нар ингээд олж харж чадсан байна уу? Яг энийг ингэж яасан байна уу гэдэг. Тэгээ түрүүн чин зэрэг гүшүү ярьж шүү дээ. Хувилбаруудаа 92 дугаар тогтоол орчин бид нараас нэг хувилбарууд боловсруулах юм чиглэлүүд өгсөн байгаа. Тэгээд А хувилбар, Б хувилбар гэдэг юм одоо энэ хувилбаруудын бас нэг ийм харьцуултууд одоо байгаа болов уу гэсэн. Тэр зүйлүүдийг та нар тодтогч хэлж өгөөч та басран гүшүү. За түр орооны дараа цэрин бүлийн даваасан гүшүү. Э ер нь бол эн чи 23 он хүртэл гэж байгааг өөр хараагүй юм шиг байна л да. Нөгөө 70 дуурхаан бүтээн байгуулалт ашиглалтанд ортор гэж байгаа шүү дээ энэ чи. Тэгэхээр эн чи ерөөсөө 2-р жилийн асуудал яригддаг байгаа байхгүй юу? Тэгэхээр 2-р жилийн хугацаанд бол одоо зэсийн үн бол унахгүй ин хангалаа. Тэрэнд санаа зовлтгүй. Ягаад гэвэл цахилгаан машины хэрэглээ өсөж гэн сэргээгтгч мөч гэдэг одоо нүүрснээс татгалцаад эхэлж байгаа учраас эн чи өөрөө зэсийн борлуулалтыг асар өндөр хэмжээнд авчирж байгаа ч үү. Тийм учраас ерөн бид нар бас олон улсын энэ биржүүдийн тэгээд санхүүгийн байгууллагуудын судалгааг харсан. Зэсийн үн бол өндөр хэвээр байх юм билээ. Одоогийн тэнцүүч нь 4500-аар тооцсон тэнцүү шүү дээ. 1 тонн зэсийн үнийг. Тийм учраас энэ бол 80,000-аас доош унахгүй юм билээ. Тэгээд харин эдгэр чинь нэг юм байгаа байхгүй. Ингээ үйл ажиллагааныхаа орлогоор ариалтай төлөхгүй өөрөө ч хийлээд байгаа юм. Асар өндөр ашиг олоод ирэнгүүтээ зээл рүү хийчихэд байгаа байхгүй юу? 13-14 он тэгсэн байхгүй юу? 13-14 онд 1 тэрбум долларын ашиг олонгуудаа хувьцаа нийлүүлэгчийнхээ 980 сая долларын зээлийг төлчөөд за энэ болохоо болоо нөгөө 500 сая доллараар 70 дуурхаан бүтээн байгуулалтын санхүүжилт хийх ёстой шүү дээ. Тэгэнгүүт ташрууд тэр 500 саяыг зээлийн төлбөр болгож өргөсөн байхгүй юу? Дубан гэрээгээр. Одоо ахаад их гэдэг нь шүү дээ. Ахаад зээл авчууд яах вэ? Ахаад энэ үнийн өсөлтөөс олж байгаа юм чи яах вэ? Зээлийн төлбөр болоод буцаад зээл болж орж ирэл ингээд манай ноогдл ашиг 50 онд л явчих гээд байгаа маа гэж. За тэр бүтээгдэхүүний урчлагаа бол ямар ч байлээ гэсэн тэр одоогийн бидний авж байгаа 6.5 дээр нэмэх лайбрээс өндөр өртөгтэй байж чадахгүй юм бил. Эн чинь удирал тутам тооцож байгаа. Тэгээд торгуул өндөртөө зүгээр л алж байгаа байхгүй одоогийн нэг зээлийн хүүч нь бол тэрнээс өндөр болохгүй юм билээ. Тэнд бол санаа зовлтгүй. А ер нь бол зис ашигтай байгаа учраас тэр урчлагаа өгөөд форвард гэрээ хэлцэл хий гэдэг компаниуд бол одоо Эрдэнэт дээр харахад хар мянгаар юм билээ шүү. Ер нь бол зис бол стратегийн бүтээгдэхүүн гэдэг л бид ойлгосон. А энэ дотор алт яваа. Алт яваа. Алтны үн ямар байгаа вэ? Зөвхөн зис биш байхгүй да. Чожил сэрэн гүшүү энийгэд нь худлаа гэж бодоод байгаа шүү. Үнийн шүү чожил сэрэн гүшүү нэ. Та нар бас энийг боддог байх хэрэгтэй. Гадны төлөө тэгээл дуу хоолой нь болоод яж болохгүй. Гэвч гурван боломж байж лээ шүү дээ. Би худлаа хэлээд байна уу? 1 тэрбум доллар өнгөрсөн жилээс илүү олж лээ шүү дээ. Эн чинь баг мөнгө юм уу?
хувьцаа нэмж гаргаж болно. Тий аркуугийн хувьцаа өссөн л байгаа шүү дээ. 15% өссөн л байгаа шүү дээ. Тэгэл тий арку хувьцаагаа гаргал та. Тэгэл тэр хувьцаанаас санхүүжилтийг л хөрөнгө оруулагч тал явна мэж. Заавал оюутлын хувьцаа гэдэг юм байхгүй шүү дээ. Одоо энэ хилцээрүүд амжилттай ингэж яваад ирэхлээр жижиг хувьцаа эзэмшигч гэлээ гэсэн итгэлийн сэргэн. Яагаад гэвэл гол орлого олж байгаа компани өрийн далай живэлчээд байгаа байхгүй юу? Өрийн далай живэлэхээр тэр TRK-гийн жижиг хувьцаа эзэмшигч ашиг авахгүй, ноогдол ашиг авахгүй, бид нар ч авахгүй болч та. А нөгөө гадны хөрөнгө оруулагч мань зээлийн хүүгээр авчиад байгаа байхгүй юу? Хоёр жилийн 2-3% зээл авчаад манад 6.5 дээр нэмэх нь лайбер. Тэндээс эдэр яаж ийн үү? Ашиг авчиад шүү дээ. Өнгөрсөн хугацаанд 4.1 тэрбум долларын зээл авсан. Гэтэл эднийд ийм мөнгө байхгүйгээр зээл авсан байгаа шүү дээ. Тэгснээ 5.8 тэрбум долларын зээл зээлийн хөнгө төлцөн баг шүү дээ. Тэгэхээр хутлал хийсэн байгаа шүү дээ. Энэ оюутлын компани 4.1-ээр хөрөнгө оруулалт хийх боломж байсан л байгаа байхгүй юу? 5.8 тэрбум долларын зээл төлж байгаа юм чи. Тэгээ ингээд зээл төлөгч болгоод байгааг юунд нэг дэмжээл толгоо дохоод инегээл ингээл гадны талд үйлчлээд байгаа юм бэ? Балиар харагдчих шүү дээ наадах чинь бол. Энэ Монгол төрж өссөн бол энэ Монголын ард түмнээс ашиг хүртээд бизнесийг явж идэгэн бол бас энэ Монголынхаа ард түмний төлөө байх хэрэгтэй шүү дээ. Ногдол ашиг Так, что-то солнце, солнце.